шүүдээ. Монгол Улсын Засгийн газраас 2020 оны 4-р сарын 2-ны өдөр Улсын хурлд өргөн мэдүүлсэн коронавируст халдварын цар тахлын үед иргэдийн эрүүл мэнд орлогыг хамгаалах, ажлын байрыг хадгалах, эдийн засгийг идэвхжүүлэх багцаар хэмжээний тухай Монгол Улсын хурлын тогтоолын төсөл аж ахуйн нэгжийн орлогын албан татвараас хөнгөлөх чөлөөлөх тухай, татварын албанд торгуулаас чөлөөлөх тухай, хувь хүний орлогын албан татвараас чөлөөлөх тухай, гайлийн албан татвараас чөлөөлөх тухай, нэмэгдсэн өртгийн албан татвараас чөлөөлөх тухай, нийгмийн даатгалын шимтгэлээс чөлөөлөх, ажилгүйдлийн даатгалын сангаас дэмжлэг үзүүлэх, нийгмийн даатгалын шимтгэл төлөгчийг торгуул шийтгэл албангаас чөлөөлөх тухай, олон улсын гэрээний тухай хуульд нэмэлт оруулах тухай хуулийн төслүүдийн хэрэгжих хэсэг асуудлыг Улсын хурлын чуулганы 2020 оны 4-р сарын 7-ны өдрийн нэгдсэн хурлаанаар хэлэлцээд анхны хэлэлцүүлэгт бэлтгүүлэхээр төсвийн байнгын оронд шилжүүлсэн билээ. Төсвийн байнгын ороо хууль тогтоолын төслүүдийн анхны хэлэлцүүлгийг 2020 оны 4-р сарын 8-ны өдрийн хурлаанаараа явууллаа. Хууль тогтоолын төслүүдийн анхны хэлэлцүүлгийг байнгын орооны хурлаанаар явуулах үед төрийн өмчийн ихтэй сургуульд ажиллаж байгаа ажилтныг татвар болон нийгмийн даатгалын шимтгэлээс чөлөөлөх. Энэ оны 2-3-р сарын үйл ажиллагааны борлуулалтын орлого нь өнгөрсөн оны мөн үеийнхтэй харьцуулахад 50% буурсан аж ахуйн нэгжүүд ажлын байраа хадгалж байгаа тохиолдолд тухайн аж ахуйн нэгжийн ажиллагсад урамшуул олгох. 2020 онд улсын болон орон нутгийн төсвийн хөрөнгөөр бараа ажил үйлчлэхээ худалдан авах сонгон шалгаруулалтанд шалгарч тухайн ажлыг хийж гүйцэтгэж байгаа аж ахуйн нэгжийг болон тухайн аж ахуйн нэгжид ажиллагсдын уг ажлыг хийж гүйцэтгэсэн орлогоос тооцох татвар даатгалын шимтгэлийг чөлөөлөх зэрэг саналыг ажлын хэсгээс гаргасныг хурлаанд оролцсон гишүүдийн олонх дэмжсэн болно. Монгол Улсын хурлын чуулганы хурлдааны дэгийн тухай хуулийн 21-р зүйлийн 21-3 дахь хэсэг заасны дагуу зарим байнгын хороод холбогдох төслүүдийг хэлэлцсэн талаарх санал дүгнэлт зарчмын зөрүүтэй саналын томьёолоо тус байнгын хороонд ирүүлсэнийг мөн хуулийн 21-р зүйлийн 6 дахь хэсэг заасны дагуу хэлэлцсэн бөгөөд хурлдаанд оролцсон улсын хурлын гишүүдээс төслүүдтэй холбогдуулан зарчмын зөрүүтэй зарим саналуудыг гаргасныг нэг бүрчлэн хэлэлцэж дэмцэн дэмжээгүй саналаар нь англин таавахын төргүүлээ. Улсын хурлын эрхэм гишүүдээ коронавируст халдварын цар тахлын үед иргэдийн эрүүл мэнд орлогыг хамгаалах, ажлын байрыг хадгалах, эдийн засгийг идэвхжүүлэх багцаар хэмжээний тухай Монгол Улсын хурлын тогтоолын төсөл аж ахуйн нэгжийн орлогын албан татвараас чөлөөлөх хөнгөлөх тухай, татварын албан торгуулаас чөлөөлөх тухай, хувь хүний орлогын албан татвараас чөлөөлөх тухай, гайлийн албан татвараас чөлөөлөх тухай, нэмэгдсэн өртгийн албан татвараас чөлөөлөх тухай, нийгмийн даатгалын шимтгэлээс чөлөөлөх, ажилгүйдлийн даатгалын сангаас дэмжлэг үзүүлэх тухай, нийгмийн даатгалын шимтгэл төлөгчийг торгох шийтгэл албангаас чөлөөлөх тухай, олон улсын гэрээний тухай хуульд нэмэлт оруулах тухай хуулийн төслүүдийн анхны хэлэлцүүлгийг явуулсан талаарх тус байнгын орооны санал дүгнэлт зарчмын зөрүүтэй саналын томьёолыг хэлэлцэн шийдвэрлэж өгнө. Анхаарал тавьсанд баярлалаа.